Орон төрийн эмзэгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ дад бид Арчс намын улс төрийн зөвлөлийн гишүүн Нарант Уяг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. За, урьсанд баярлалаа. Тэгэхээр та өмнөх парламентын үед төсвийн зарлагын дэд хорооны дарга болсон. Тэгээд тухайн үедээ бол төсвийг одоо хэтрүүлэн зарцуулсан эсвэл хэмжиж болох зардлуудын талаар олон одоо сонирхолтой факт саналуудыг хэлдэг байсан. Тэгвэл 2024 оны төсөв ер нь юун дээрээ бас хэмжиж болох асуудлуудыг ингээд оруулсан байна вэ? Ер нь сонгуул үнэрсэн төсөв болсон гэдэг ийм асуудлыг яриад байгааг та санал нийлгүү. Санал нийлнэ. За, ер нь бол үе үеийн засгийн газрууд яг сонгуулийн жилийн өмнөх жил төсөв батлахтаа ер нь сонгуульд зориулсан нийгмийн янз бүрийн хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх ийм санаачлалуудыг өргөнүүлдэг л дээ. Энэ бол аль ч улс төрийн хүчний үед байжлаасан. Гэхдээ энэ удаагийн сонгуулийн бас нэг ийм онцлог нь бол 23 онд 11 сард улсын төсөв батлах үед л үнэртэжсэн. Төрийн албан хаагчдын цалинг нэмээгүй ингээд 4 жил 3 жил болчоод яг сонгуулийн өмнө нэмж яах. Тэтгүүрийг бас 3 жил нэмээгүй мөртлөө яг сонгуулийн жил нэмжээ. Тэтгүүр авж байгаа тэтгүүр авахч нарын нэмэгдлийг бас 100 сая төгрөгөөр өсгөлөө. Ноогдлаа шиг ноогдлаа шиг 2 жил тараагүй ноогдлаа шиг тараалаа. Тэгээ зогсохгүй одоо бас малчд руу чиглэсэн нэгэн хадамжийн бодлогод бас шинэ баялагын сантай холбоотой малчд эрүүл мэндийн салбар боловсролын салбарханд хандсан мөнгө өгөх ийм мөнгө өгөх урдчилсан нөхцөлийг бүрдүүлэх юм хуйлуудыг ингээд хэлцээд байна л да. Тэгэхээр энэ бол яах аргагүй клиентелизм гэж ярддаг, дэлхийд аяны ярддаг сонгуулийг сонгогчдын саналыг худалдаж авах тийм аргаар сонгуульд ялах нэг ийм технологи хэрэглээд байна уу даа гэдэг ийм хардлага бол өөрөө ирэхгүй төрж байгаа. Ирэхэр очт бол яг хав ингээд өнгөрсөн жилүүдэд өчрөхгүй яагаад гэнтэн сонгуулийн жилд ингээд бөөндөөд мөнгө өгөөд эхэлвэ гэдэг асуултад бол ингэж хариулаад байгаа. Өмнө нь бол ковидын 2-3 жил бид нар ингээд өөх боломжгүй ковидын эсрэг арга хэмжээнд зарцуулсаар агаар таарсан. Одоо л нэг дэрэгдээ харж үзэж байна гэдэг ийм тайлбар хэлээд байна л та. Яг хав зөвдөглийг бол ирэхэрж байгаа засгийн газар нам янз бүрийн хэлбэрээр гаргаж болно. Гэхдээ ковидоос хойш 20 он, 21 он, 22 оноос хойш манай эдийн засаг өсөлттэй байсан. Энэ төсвийн зарцуулалтыг бол маш оновчтой зарцуулах боломжууд бол байсан. Харамсалтай нь тэр үед бол энэ арга хэмжээг авч хэрэгжүүл чадаагүй. 2 жилийн өмнөх ногдол ашиг 2 жилийн өмнө л ашиг нь бий болсон л байхгүй юу? Тэгээ 2 жилийн өмнө тэрийг яагаад хуралдаад тараачиж болоогүй? Хурааж яснэ. Одоо гинтхэн сонгуулийн өмнө өгч байгаа гэдэг төрөний нөгөө хардлагын өнцөг бол байгаамаа. Тэгээд ирэхэрж байгаа намын л улс төрийн бодлого л улс төрийн эдийн засгийн бодлого нь давмгаалж явж байна л гэж хэлж байгаа. Ер нь эдийн засгийн бодлого өөрөө оргиороо яваад ямар нэгэн улс төрийн зорилгогүйгээр цэвэр улс орны хөгжил, нийгмийн эдийн засгийн бодит нөхцөл байдлаа сайжруулахад ингэ чиглэгдчихвэл энэ эдийн засаг маань өөрөө зөв голдрлоор явах боломжтой юм да. Тэгэхээр энэ улс төрийн зорилготой улс төрийн эдийн засгийн сонирхол давмгаалаад ирэхлээр нөгөө эдийн засгийн бодит нөхцөлийг эргээд муутгах тэр нөхцөл рүү их хүргэдэг. Жишээлхэн бол одоо өнөөдөр тарааж байгаа нийгэм рүү гаргаж байгаа энэ их мөнгө 6 сарын дараа, жилийн дараа эргээд өндөр инфляц болоод өндөр инфляц болно гэдэг чинь хүмүүсийн нөгөө бодит орлого хичнээн цалин номинал дүнгээрээ сая 200 болсон ч гэсэн үнийн өсөлтөнд идэгдэл эргээд нөгөө мөнгөний чинь ханшинт бол надад энэ л гэсэн үг байхгүй. Тэгэхээр ингэж их мөнгөний нөлөөлтийг ихээр гаргах нь эдийн засгийн ийм сөрөг үр дагавартай гэдгийг бүх засгийн газар мэдчихэж байгаа. Бүх ерөнхий сайд нар, сангийн сайд нар мэддэг. Мэддэг мөртлөө энийг дахин дахин сонгуулийн өмнө ингээд аваад байна гэдэг нь өөрөө энд дараа нь ирж болох хор үр дагавар юм бол мэдсээр байгаа хийж байгаа гэдэг чинь өөрөө энэ бол төсвийн хуулийг ноцтой зөрчиж байгаа яг засаглал нь тогтцсон улс оронд бол энэ төсвийн гинт хэрэг байхгүй юу? Тэгэхээр яг хуу 2024 оны төсвийг өнгөрсөн намар баталсан л та. Тэгэхээр өнгөрсөн намар баталж байхдаа бол 4-р сарын 1-ээс төрийн албан хаагчдын цалин нэмнэ, тэтгэврийг 100 сая төгрөгөөр нэмнэ гэдэг ингээд тодорхой зардлын тусгаад өгсөн учраас энэ төсвийн хуулиндаа туссан асуудал учраас эн чинь хуулийн дагуу штэ гэдэг бас юм тайлбар гарах байх. Яг нь төрийн албан хаагчдын цалингийн тухайд бол
төсөө хуулиндаа суулгацсан учраас энэ төсвийн дагуу гэж шилж болно. А зүгээр биений төрөний шилдэг үнцэг бол яагаад энэ одоо цалингаа 2 жилийн өмнө нэмчихээгүй юм бэ? 3 жилийн өмнө нэмчихээгүй юм бэ гэдэг асуулыг ирсэн. А одоо төсвийн хуулинд суугаагүй. Гэхдээ тодорхой одоо төсвийн зарчигч нар буюу одоо яамдын хооронд зардлынхын зүйл ангийг наашин чаашин болгож гүйлгэх маягаар одоо малчтруу дахиад 5 их найр төгрөг гаргаж байгаа энэ хуулийн тухай би ярьж штэ. А мэдээж сая бол урд өмнө болоогүй энэ жил одоо зуд боллоо. А хүмүүсийн амьдрал бол хэцүү байгаа. Малчид ялангуяа маш их мал алдлаа. Сая сүүлийн тоогоор бол бараг 6-7 сая одоо толгой мал одоо хорогдсон байна гэдэг тоо гарч байгаа. Ор малгүй болсон айлууд байна. Бараг хагас сая. А дээр нь одоо амьдралын наацхан хэрэгцээг хангаж чадахгүй тооны цөөхөн малтаа үлдчихэж байгаа хүмүүс байна гэдэг. Төрөөс үл яхахгүй энэ хүмүүст хандаж нийгмийн одоо байдлыг дордуулахгүй юм арга хэмжээ авах зайлшгүй шаардлага байнгүй байгаа. Гэхдээ энэ одоо арга хэмжээг авахдаа ямар арга хэлбэрээр авч байгаа вэ? Ямар их усүрээс энэ мөнгийг гаргаж авах вэ гэдэг бол өөрөө эргээд нөгөө эдийн засгийн хор одоо сүргүр дагавар учрахгүй, учруулахгүй одоо зөв арга хэлбэрээр авах хэрэгтэй. Малчин үрхийн холбооны тухай хууль одоо мөн хошооны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг хоёр хуулийг ингээ хоцтуулаад хэлцээд эхэлчихлээ л дээ. Тэгэхээр энэ хууль батлагдах юм бол малчт руу чиглэсэн одоо хөрөнгө оруулалт 5 их найдаар нэмэгдэх магадлалтай гэж байна шүү дээ. Яг ийм хоёр хууль яг хэлцэж байна. Сая өөрөө ярьсан одоо малчин үрхийн холбооны хууль энэ хууль нь бол арай батлагдаж дуусаагүй яг эд хэлцэгдэж байна. Энэ бол малчтыг нэг юм холбоонд одоо нэгдүүлэх гэдэг нь а нөгөөх хууль нь уламжлалт мал аж ахуйг энэ байгалийн гамшигт үеийн одоо нөлөөлөс хамгаалах тухай хууль гэдэг нэг юм хууль сая баталсан. Хүчин төгөлдөм өрдөгдөхөд баг бэлэн болж байна. Мэдээж нөгөө ерөнхийлөгчийн зүгээс хориг тавих хугацаа харж байгаа. Тэгээд энэ хууль дээр нэг хит хитэн зорилтууд тавиад энэ хуулийг баталж байгаа. Миний хувьд би бас хуульч. Тэгээд өмнө нь бол энэ малчтыг хоршиж, нэгдэж, хамтарч ажиллах ер нь бол бусад орнд энэ хоршоонууд бүх төрлийн хэрхэн яаж ажилладаг тэр стандартын дагуу энэ хуулийг 19 онд бид нар шинчиллээд батлаад гаргацсан. Тэгэд энэ хоршоо байгуулж нэгдээд явна гэдэг чинь малчтын сайн дурын өөрийнх нь үндсэн дээр байгуулагдах хэрэгтэй зүйл. Тэгээд энэ сайн дурын үндсэн дээр нэгдсэн тохиолдолд хоршоог дэмжих санг одоо улсын төсвөөс тодорхой хуваар одоо дэмжижээ гэдэг юм хууль эрхцүү орчин батлаад явсан. Тэгээд харамсалтай нь энэ 3 жил энэ хуулийг ерөөсө хэрэгжүүлэх энэ арга хэмжээг бол аваагүй. Ингээд хүчин жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас олгодог байсан мөнгө бол одоо хошооны сан гэж том санд цуглараад энэ сангаас ингээд тендер зарлаад одоо хүмүүст ингээд олгоод явж байгаа. Тэгэхээр нийтсэн ийм цогц байдлаар нь хөдөө хөгжүүлэхэд энэ хошоо гэдэг аж ахуйн хэлбэрийг яаж одоо хөгжүүлгүй гэдэг тэр юм аа хийгээгүй байтал сая одоо ингээд зүтэн байдалтай холбогдуулан гот зөвхөн нэг удаагийн чанартай одоо энэ зудад нэрвэгдсэн хүмүүсийг л малжуулах зээлээ дахиад зээл авах аж ахуйга сэргээх дахиад малтай болох энэ арга хэмжээг л авахын тулд нэг ийм хууль зэ батлаа гаргаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хэд хэдэн ноцтой залтууд байсан. Нэг нь одоо малгүй болсон иргэдэд дахиад 50 хүртэл сая төгрөгийн зээлийг олгоё. За энэ бол болно. Гэхдээ энэ дараа нь энэ зээлийг төлөхгүй бол яах вэ гэхлээр зээлийн батлан талтын сангаас зээлийг нь 100% даачна гэдэг. Өгөөлөө. За зээлийн батлан талтын сангаас 100% даагаад 5 хүртэл одоо га бэлчээрийг эзэмшүүлэх эрхийг нөгөөд гээд одоо яг үнэндээ бол манай малчтыг хүсэж байгаа тэр бүх зүйлийг ингээд нэг удаа энэ хуулийн дагуу хийгээд өгөө гэсэн юм зөвлөлтүүдэ гаргаж ийн л да. Нэг ёсондоо баг эргэн төлөгдөхгүйгээр ер нь буцалтгүй тусламж байдлаар тэр 50 саяын зээл гарах магадлал байгаа юм байна. Яг гоо буцалтгүй тусламж болно гэж би одоохонд бодохгүй нь. Гэхдээ энэ бүх зүйл нь нөгөө зээл олгодог банкны зээлийн үйл ажиллагааны хуультайгаа хэрхэн нийцүү. Ерөөсөө барьцаа баталгаа байхгүй хүмүүсийг л жижиг зээл олгож аж ахуйгаа бий болгохт нь туслах нөгөө батлан далтын сангийн үндсэн үүргийг тий тэр бие даасан батлан далтын сангийн хуулийг яаж энтэй нийцүүлүү? Ер нь бол зээл аваад төлөөгүй хүмүүс чи зээлийг төлсөн үү төлөөгүй юу хуцааг нэвтрүүлж төлсөн үү гэдэг нөгөө түүх үүсгдэг зээлийн мэдээллийн сангийн хууль гэдэг маш олон санхүүгийн зах зээлийг тэр харилцаануудыг зохицуулдаг хуулиудтай ингээд энэ хууль ингээд одоо концепцийн хувьд маш их зөрчилдөхөр байгаа байхгүй. Тэгээ бид нар бол ямар нэгэн сайн юм хийж болно. Энэ малчтад бол энийг одоо хэрвээ бүх малчид даатгалд хамрагдсан байсан бол даатгалын сангаас нөхөн олгор олгодог дэлхийн нийтийн жишг байх. Малгүй болсон иргэдэд тухайлбал малжуулах тусгай хөтөлбөр гаргаад
тэр тусгай хөтөлбөрийг нь засгийн газрын одоо эрсдлийн сангаас санхүүжүүлээд олох бас боломж байна. Тэр заавал хуульчлах шаардлагагүй шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо байгаа хуулийнхаа хүрээнд ягаад энэ арга хэмжээнүүдийг зохицуулж болохгүй, яг ийм хууль гаргаад тэгээд энэ хуулийн хүрээнд дахиад төсвийн хуулийг ноцтойгоор зөрчөөд одоо барилгын сайдын багцанд байгаа одоо тодорхой төсөл арга хэмжээг одоо санхүүжүүлгээд жилийн өмнө хилцээд баталсан байгаа. Тэр мөнгийг одоо хөтэч хуу яамны сайдын багц руу шилжүүлэх ч юм уу, эсвэл энэ төсөл энэ хуулийн хэрэгжилтэн дээр нь одоо зарцуулъя гэдэг төсөвийн захирагч нар хооронд өөрчлөх байдлаар хийхээр энэ хуулийн тусгачиж байгаа нь өөрөө үндсэн хууль боيو үндсэн хууль зөрчиж байгаа. Төсвийн хуулинд бол тухайн одоо салбарын дотор байгаа одоо орлого зарлах нь ингээд зориулт нь өөрчлөгдөхөр болох юм бол тэр сайд нь өөрөө ингээд салбар дотроо одоо зориултыг нь өөрчлөх боломж бол одоо байдаг тийм үү. Гэтэл хууль зөрчихгүйгээр гэтэл нэг салбараас нөгөө салбар руу шилжүүлж ингээд зориултыг нь өөрчилж зарлагын одоо ингээд шилжүүлэх юм боломж байх эсгүй үсттэй юм. Тэгээ ер нь бол бүтэн жилийн өмнөөс төсөв батлах процесс чинь ингээд явагддаг тийм. За дараа жил манай улс ордын аж ахуйн салбартаа, хөдөө аж ахуйн салбартаа, хүнсний салбартаа ямар бодлого одоо хэрэгжүүлэх үү, ямар зорилт тавих үү, ямар төсөл арга хэмжээг одоо хэрэгжүүлэхэд хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт санхүүжилт хийх вэ гэдэг чинь ингээд жилийн өмнөөс судлагдаад тэгээд маш олон хилцээрүүд одоо засгийн газрын төвшөнд нийтийн тунд хилцүүлэг хийж байгаад энэ төсөв чинь батлагдчихж байгаа шүү дээ. Тэгээд намар энэ батлагдсан төсвийг дараа жил нь ингээд яг хэрэгжээж явтал гинтгэн одоо саяны хууль гарч ирснээр нөгөө батлагдсан хуулийг чинь одоо хэмжээ нь хуулийг чинь зүйл ангид нь өөрчлөлт орох хэрэгтэй болж штэ. За хөдөөч хүн салбарт хэрэгжүүлэх гэсэн төсөл боллоо. Одоо энийг аваад энэ малчтын энэ саяны арга хэмжээнд зарцуулах боллоо. Барилгын салбарын хэрэгжүүлэх гэсэн ийм төсөл хөтөлбөрүүдийг одоо боллоо. Энийг нэг одоо энэ малчтыг зөв одоо малжуулахд хэрэгжүүлнэ гэж гэдэг юм ингээд зорилттой өөрлөх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ тодтол хийх шаардлага гарах гэдэг юм тийм үү? Тэгэхээр энэ бол би түрүү ярьсан үндсэн хуулийн асуудал болж байгаа нь юу гэхээр үндсэн хууль дээр бол хэрвээ тэр төсвийн зарлага ерөнхийдөө ингэ дээшээ гарах гэдэг нь тэр зарлагыг гаргалах орлого байхгүй бол орлого зарлага хоёр нь тэнцэхгүй бол энэ чинь батлах боломжгүй шүү дээ, тийм үү? Тэгэхээр хэрвээ зарлагыг яаг гэвэл өөрчлөнө гэвэл тэр зарлагыг ерөнхий дүнгээр нь ихсгэхгүй дотор нь одоо ингээд зохицуулт хийж болно гэсэн тэр агуулгыг одоо ингээд шууд засгийн газарт өгөөд засгийн газар одоо бүх яамдуудынхаа төвшөнд энэ 5 их найт төврийг гаргах зардлыг хиний төсвөөс танах вэ, хиний төсвөөс нааш нь одоо татаж энд рүү оруулах вэ гэдэг асуудал руу хүргэж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө жилийн өмнө өөр яамд дээр хэрэгжүүлэх гэж төлөвлөсөн байсан ажлууд чинь одоо зарим нь бол зогсон, зарим нь хойшлогдсон, зарим нь таслагдсан одоо тасалдна л гэсэн үг болж тарж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ юу хэлээд байна вэ гэхээр яг засгийн газар ингээд өртчилж бүх юм тооцоолж энэ эрсдлийн санга сайн хангалттай хэмжээгээр авч одоо тусгаж чадаг байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр төсөв батлахдаа л энэ эрсдлийн сангийн хөрөнгөө хангалттай батлах хэрэгтэй байсан байх гэж хараад тооцолж тэр эрслээ тооцож нөөц хөрөнгөө бүрдүүлсэн байх хэрэгтэй. Хоёрдугаар энэ арга хэмжээ бусад салбарынхаа бусад одоо үйл ажиллагаа га дэвдэхгүй бусад хууль тогтоомжтой нийцэж явах хэрэгтэй. Тэгэхээр бусад бүх хуулиа бүгдийг ингээд зөрчөөд ийм одоо нэг удаагийн чанартай хууль гаргаж болохгүй гэдэг ямыг л би одоо хуульч хавьд хэлэх гээд байгаа. Тэгэхээр энэ саяны энэ гарч байгаа хуулийн дээр нэг залт нь миний хувьд бол бас маш одоо мэрэгчлийн хүний хувьд их содон туссан. Тэр нь юу гэхээр хэрвээ энэ одоо энэ баталж байгаа саяны шинэ хууль төсвийн доктортой хууль болон төсвийн хуулиудтай зөрчилдвэл тэр одоо суур хуйлаа барихгүй энэ хуулийг мөрдлөг болгоно гэсэн нэг тийм залт төсөл дээр нь явжсэн. Би зүгээр найдаж ин яг батлагдахтай арайч тэгж батлагдаагүй болов гэж бодож байна. Хэрэв тэгдэг бол бид нар энэ төсвийг энэ доктортой айлын тухай хууль гэж төсөв батлахад баримтлагдсан үндсэн суур зарчмуудыг тогтоосон ийм хуультай байх ямар ч хэрэггүй. Тийм агуулгаар хуулийн төсөл орж ирсэн байгааг хараад бол би үнэхээр бас гайхсан. Та түр хэлсэн шүү дээ. Одоо ингээд 4-р сар гараад цалин нэмэгдлээ, тэтгэвэр нэмэгдлээ, ноогт ашиг тараалаад энэ хэмжээгээр зах зээлд одоо мөрийн нөлөөлт өгцөн өсөлт эхэлжлээ. Энийг дагаад инфляци одоо хөөрөгдөд үнийн өсөлт таавал агуулад байна. Тэгэхээр засгийн газар ер нь дор бодлогоо бас энэ үнийн өсөлтийн эсрэг арга хэмжээг давхар аваад явах шаардлага байна. Тэгвгүй бол тэр одоо юу гэдгийг цалин нэмэгдээгүй хувь хөвшилж гэдэг юм уу одоо бусад салбарын хэн бас ингээд давхар хэлмэгдэх гэдэг асуудал байна тий.
саяны ноотлол шиг тараалсан мөнгө, одоо энэ тэтгэвэр тэтгэмж нэмж байгаа мөнгө, дахиад энэ малчид руу хандаж гаргаж байгаа энэ мөнгө бол инфляцид одоо тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Тэгээд төв банкнаас баримтлах мөнгөний бодлого бас хатуурна. Ингээд ирэхлээр дахиад нөгөө бизнесийн орчин, хувийн секторын энэ буцаал нөлөөлөх байхгүй. Тэгэхээр засгийн газар бол энэ одоо мөнгөний нийлүүлэлтийг нэмж байгаа төсвийн төлөлтийнхаа үйл ажиллагааг маш сайн тооцож ийж эргээд одоо 6 сарын дараа ч юм уу 1 жилийн дараа манай макро төвшөнд эдийн засгад хэрхэн яд нөлөөлөх вэ гэдэг нөлөөллийн нэгдүгээр тооцож ийж энэ ийм арга хэмжээг авч төлөвлөх ёстой байдаг. Одоо энэ үнийн өсөлт дээр ерөн зүгээр засгийн газар ямар арга хэмжээ авах шаардлага байна гэж харж байна. Одоо хавар ялангуяа энэ одоо зуутын дараа бол мах хомсдод нийлүүлэлтэнд багасад ирэнгүүт махны үнэ өсөх хандлагатай байна. Гурилын үнэ бас ингээд одоо үндсэлгүй нэмэгдсэн гэдэг ийм шүүмжлэл дагуулж байна. Тэр ер нь ямар арга хэмжээ авах шаардлага байна гэж харж байна. Ер нь бол төр юм манай улс чинь зах зээлийн эдийн засгийн тогтолцоор шилжсэн чөлөөт эдийн засгт орно шүү дээ. Тийм. Бизнес бол чөлөөтэй, үн тогтох процесс бол эрэлт нийлүүлэлтийн үр дүнд өөрөө зохицуудаж явах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр ингээд төр ингээд бүх юм руу орж, тэр үнийг ингээд интервенц хийж тогтоодог энэ одоо зөвл зах зээлийн эдийн засгийн нийгэмд шилжээд өнөөдөр бараг одоо 30-аад жил болцоод байхад энэ байдлаар хэвчихгүй байна. Тэгэхээр бол төр ингээд оролцдог оролцоо болох хэрэгтэй. Яг тэгэхээр төр оролцсон бүх юм тэнд ингээд зах зээлийнхаа зам ёсоор жамаараа явах гэж байгаа хөвжл дандаа сад болдог байхгүй. Тодорхой төрлийн зохицуулалт бас шаардлагатай болов гэж хараад байдаг л та. Яг нь ер нь бол зөвхөн махан дээр биш. Ингээ бензин шатгуу, ингээ бүх зүйл дээр ингээ төр бол одоо тог цахилгаан дээр төр ингээ өөрсдөө орж ирж энэ зах зээл дээр тий татаасаар нэг санхүүжүүлээд интервенц хийгээд байгаа. А энэ бол манай зах зээлийн эдийн засгийн энэ харилцаанд ер нь бол өөрөө төрийн ийм хэлбэрийн зохицуултыг бол хамгийн бага түвшинд байлгах иржээж энэ зах зээл өөрө шудрах аж ахуйн нөхцөд энэ эрсдлээ тооцож иж өөрсдөө үйл ажиллагаа явуулдаг гэм нөгөө бизнесийн зарчим хөгжих ёстой байхгүй. Тэгэхээр төр ингээ хавар дандаа мах нийлүүлээд ахаар одоо мах үйлдвэрлэдэг аж ахуйн нөхцөд махаа нийлүүлдэг малчид төрийн энэ нөөцөндөл зориулж махаа авчирч өгöd байгаа байхгүй. Тий. А хэрвээ тэгдгөө бол малчид махны үйлдвэрийн энэ өөр зах зээл рүү зориулж үйлдвэрээ бодно, том төхөөрөмжөө одоо бодно. Дөрөв жилийн дөрөв үйлдвэрлэлд энэ мах боловсруулах процесс ингэ тасралтгүй явж байгаа. Тэр бизнесийн тэр цикл, тэр эрэлт хэрэгцээ, тэр бүтээмж тийшээ чиглэгдэж явах хэрэгтэй байхгүй юу? Тэр төр өөрөө нөгөө зам ёсоороо хөгжих гэж байгаа бизнесийн урдуур ороод нэг талаас ингэ садаа болж байгаа. Тэгээд таны хараас бол одоо махны нөөц одоо бүрдүүлэх нь зогсгүй гэж хэлэх гээд байна. Яг манай одоо зах зээлийн эдийн засгийнхаа тэр суур онлоор бол энэ буруу. За энийг бид нэр халах хэвээр. Аа. А энийг тэгэхэрч одоо энэ малчид одоо ингээд 100 төрхөн болсон ингээд хөдөөнөөс мах оруулж ирэхгүй бол бид нар хотын бид чинь махгүй далд байх юм биш үү? А яг өөрөө л тийм хүлээлтэнд орцсон байгаа байхгүй яа гэвэл ингээд хавар болохоор мах одоо нөөцийн махыг идчих учраас гээд. А тэгээд нөгөө мах үйлдвэрлэдэг хүмүүс мах боловсруулдаг одоо махны үйлдвэрүүд яг манад төвчгүй байгаа. За энд сатаа болж байгаа хамгийн гол юм бас нэг том хүчин зүйл энэ байхгүй юу? Хэрвээ төр ингээд хөнгөлтөө үнийн махыг нөөцлж явж байгаад хавар интервенц болгож гаргаад дээдгүү болвол манай малчид малчдын махыг авч боловсруулж одоо өөр зах зээл дээр гаргах гэж байгаа энэ махны салбарт үйл ажиллагаа явуулж байгаа энэ үйлдвэрүүд өөр технологи, өөр зах зээл, өөр арга хэлбэрийг олоод одоо Америкт жишээлх юм бол ингээд махны интервенцгээд гаргаад идэвэл болохгүй. Тэгсэн мөртлөө Америкийн хүн болгон хаварч гисэн, намарч гисэн махны нийлүүлэлт хангалттай төрөл төрлөөр нь боловсруулсан одоо бэлтдсэн махнууд тэнд ингээд зарагдал байгаа үсттэй. Гэхдээ тэр чинь яг мах боловсруулах үйлдвэрүүд нь ингээд хөдөө орон нутагт ингээд тэгш хөгжсөн байна. Манайд бол мах боловсруулах үйлдвэрэнч байхгүй. Тэгээд энэ дундын одоо энэ цорхоор ашиглаад нөгөө change-үд чинь ашиг хит ашиг болоод байна. Харин ягд энэ болоод байгаа гэхээр төр change хоёр өөр сад болоод байгаа байхгүй юу? Мах яг жинхэнэ махны салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. Маха боловсруулаад үйлдвэрлээд гаргах гэж байгаа хүмүүсийн урдуур нөрөд байгаа байхгүй юу? А энэ хүмүүсийг өөрөө ярьдаг шүү дээ. Америкт ингэ хөгжсөн байж тэгээд эн чинь 69-аараа тодорхой үе шатыг дамжиад хөгжих гээд байгаа. Оролдод тахт нь дундаас нь орж ирээд өөрийнх нь одоо гарсан зардлаа нөхөх хэмжээнд маха зарах боломжгүйгээр төр хэмтгэн хажууд нь авчирчаад зараад ахаар чинь яаж өрсөлдөх юм? Ингээ төр өөрөө ингэ шудраг өрсөлдөх нэг
хагаад байгаа хгүй. Энэ л бидний нөгөө энэ Монгол улсыг хөгжүүлэх гэж байгаа хөгжлийн бодлогын талаарх ойлголтын зөрүү хэрэгжүүлж байгаа арга хэлбэрийн зөрүү байхгүй. Тэгвэл гурилын үнэн дээр бас ингээ үндэслэлгүй нэмсэн байна. Хилийн цаана одоо 3 дахин хямдхан гурил байна. Тийм учраас гурилын одоо импортын татварыг тэрлээд гаднаас одоо хямдхан гурил орж ирэх ийм нөхцөлийг сая засгийн газар ангачлаа шүү дээ. Энэ дээр ер нь таа юу гэж харж байна? Тий. Яг нь ерөнхийдөө бас саяныхтай адилхан зарчим нь адилхан. За. Ер нь дотоодын үйлдвэрлэл бид нар дэмжих нь зөв. Тийм ээ. Дотооддоо гурил хүнс одоо хүнснийхээ бүх үйлдвэрүүдийг өөрсдөө үйлдвэрлээд хэрэгждэг байж бол энэ шиг сайн байхгүй тийм ээ. Гэхдээ тэр одоо төвшөнд бүрэн ингээд зах зээлийг бүрэн хангаж чадаагүй байвал тэр хооронд ард түмний заавалчгүй одоо энэ үйлдвэрийг л гурилаа хийж харна л авч идэх нэгэд өрлөө суугаадж болохгүй шүү дээ. Эсвэл зөвхөн тэр дотоодын үйлдвэрийн үн ханшинд нийцсэн тэр өндөр үнээр нь би гурил авч идэх хэрэгтэй гэдэг суудаж болохгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол экспорт импортын бодлого дотоодын зах зээлээ хангах одоо энэ хүчин чадал хүмүүсийн хэрэгцээ шаардлага гэд энэ бүх юм чинь бүгднгийн бодлогоор татвар гайл тарифын бодлогоор ингээд зохицуулж идэг манай энэ худалдааны бодлого юм уян хатан биш байгаа байхгүй юу? Эсвэл ингээс хууль байхгүй учраас ингээд манай эдийн засаг өөрөө худалдааны эдийн засагтай орон тэгсэн мөртөө худалдаахаа ерөөсөө зохицуулж чадахгүй хуульчлаагүй тий хууль байхгүй а нэг бол дотоодын үйлдвэрлэлийг дэмжинэ гэж хуулираад а нэг бол гадагшаа импортоор тий оруулж ирнэ гэж хуулираад тэгэхээр энд чинь нэг юм зах зээлийнхэн эрэлт хэрэгцээ гэдэг юм дээр тулгуурлаад энэ саяны миний хэлдэг энэ одоо гурван харилцааны дунд нэг төрийн бодлогоор зөвцүүлж явах хэрэгтэй. А тэр нь бол гайлын бодлого, тарифын бодлого байхгүй юу? Тэгэхээр сая зөвхөн дотоодын одоо гурилыг л идэвхлэхийн тулд гайлаа хаа гэж нэг хэсэг нь ярьж байна. Тийм ээ. Гайлын тарифаар одоо импортоо зогсоо гэдэг. Зарим нь болохоор чөлөөтэйгээр зөвхөн импортоо гайл гурил эдээ тэр дотоодын өндөр үнэтэй гурилаар яадаг юм гэж хоёр туйл болоод байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ бол нөгөө ирхэшиг болгоноороо өөрийнхөө өнцгөөс тайлбарлаж байна шүү дээ. Энийг энийг харин зохицуултаар бодлогоор төр зохицуулах хэрэгтэй байхгүй. Төрийн оролцоо гэдэг бол бодлогын дэмжлэг төрийн бодлогын зохицуултад хэлж байгаа болохоос түүнээс очиод яг ингээд гурил бэлтгээд мах бэлтгээд нөөц ингээд хураагаад гэдэг юм уу те. Тийм яг үйлдвэрлэл рүү орох бол төр ямар ч шаардлагагүй. Тэгэхээр одоо ингээд төрийн албаагчдын цалин нэмэгдчингүүд хувийн хвшилд ажиллаж исэн одоо хүмүүс хохроод үнийн өсөлтөнд ингээд цалин улам өдгдөд хохроод байгаа асуудал байна лээ. Тэгэхээр хувийн хвшлийг яаж дэмжих вэ гэдэг бодлого төр ер нь хайрцангуй хойр хандаж ирсэн. Тэгэхээр зүгээр ядч татврын бодлогоор дэмжих боломж байхгүй юу? Цалингийн одоо хувийн хвшлийнх нь нэмж болдгоо байхад ядч татврын дарамтыг нь багасгахгүй л өнөөдөр миний авч байгаа цалингаас одоо 30-40% татвар авчихаар миний орлого нэмэгдэхгүй одоо энэ инфляцид улам өдгдөд байна л да. Яг нь энэ татварын бодлого, нийгмийн даатгалын шимтгэлийн бодлого гэдэг энэ хувийн секторын үйл ажиллагаанд нь маш их нөлөөлж байгаа бас төрөөс ингээд авж байгаа татаас тийм бүх төрлийн татаас хурамчуудыг тогтоох нь бас өөрөө маш тооцоолтой бас олон талаас нь хард шийдэж хэрэгжүүлдэг арга хэмжээ л дээ. Хөдөлмөрийн зах зээлийг бүхэлд нь харж үзэх хэрэгтэй. Манай улсад өнөөдөр яг бүтээнж бий болгоод байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн дээр тодорхой хэмжээний бүтээгдэхүүн үйлчлэгийг нийлүүлж байгаа яг тэр бодит сектор чинь яг нийт зах зээл дээр маш их бага болоод байна шүү дээ. Яг бодитогоор бизнес эрхэлж байгаа хүмүүсийн чинь тоо бага болоод байна. Тэгэхээр ялангуяа төрийн алба бол өөрөө төр бол өөрөө маш их том болсон шүү дээ. Төр өөрөө маш том ажил олгогч болчиход байна. Зөвхөн төрийн албан хаагчдыг одоо төрийн ажил үйлчлэгийг иргэдэд хүргүүлэхийн тулд тэр хүмүүсийг авч ажиллуулахаас гадна төрийн харилцаатай маш олон одоо үйлдвэрүүд, төрийн өмчийн аж ахуйн нэгжүүд, томоохон одоо уул уурхайн компаниуд ихэнх нь ороод ирж штэ. Тэгэхээр нөгөө хувийн секторынхныгаа тэр бодит орлого зарлага, зах зээлийнх нь үр ашиг шимийг сайн тооцохгүйгээр төрийн албан хаагчдынхаа зөвхөн цалингийн сүлжээг энд хэмжээндээ орлогын нэмээ, цалингийн нэмээ ийм хэмжээндээ нөгөө орлого нь муу байна. Одоо жишээлх юм бол түүхий ажилчдын цалин нэмэхгүй бол орлого нь муу байна. Багш нарынхыг нэмэхгүй бол орлого нь муу байна гэдэг нөгөө сегмент сегментээр нь хүмээ хараад нэмээд байхаар ерөнхий нөгөө тэнцвэр нь алдагдчих байгаа байхгүй юу? Ерөнхий тэнцвэр нь алдагдаад
бодит секторынхын одоо шийд бүтээж байгаа орлого үр ашгийн тооцож тэр хүмүүсийн хэмжээгээр цалин нэмэх боломж байна уу гэдгийг тооцож үзэхгүй зүгээр автоматар ингээд төрийн албаныхаа цалинг нэмж хаар яг тэнд ажид олгогчд дээр бол маш хүнд тусаж байгаа байхгүй тэр тусмаа цалин нэмнэ нийгмийн татгалын шимтгэл ямар өндөр байгаа вэ те дахиад нэг татвар шиг болцсон ба шүү дээ. Тэгээд бүх бүтээгдэхүүн үйлчлэгээ нэмэгц үүртгээ нөөц төлнө. Аж ахуйн нэгж орлогын албан татвар төлнө. Хүмүүсийн орлогын татвар дотор ингээд. Тэгэхээр ингэхээр бол үнэхээр хүмүүс одоо тэнд бодис секторт гарч компани байгуулж одоо баялаг бүтээх юм сонирхол эдийн засгийн интенсив буюу сонирхол ерөөс байхгүй болчихж байгаа. Тийм учраас маш олон залуучууд ингээд бизнес эхлэе, стартапууд хий гэжсэн хүмүүс өнөөдөр урам нуграад за за яршиг гэд нэг хэсэг нь гадагшаа гараа явж байна. Нэг хэсэг нь төрийн албан руу улс төр дагж байна шүү. Энэ бол нөгөө чөлөөт эдийн засаг гэдэг юм Монголд байхгүй болоод байна. Төр давмгаалаад байна гэж одоо ихэнх хүмүүс яриад байгаагийн үндсэн суур утга юу нь бол шалтгаан нь бол энд байна. Тэгэхээр таныхаар бол энэ нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг бууруулах, хүн амын орлогын албан татвар бол мөн аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг бууруулах тийм гарц боломж байна уу юу гэж харж байна. Ер нь зөвхөн оны өмнө сая бас ингээд дээд парламентгээ захин парламент дээр ингээд санал асуулга явуулахад эхний ээлжинд нийгмийн даатгалын шимтгэл болон орлогын албан татварыг бууруулах юм арга хэмжээг аваач гэдэг ийм саналыг 100 мянган иргэн үзсэн. Яг өнөөдөр бодит секторын хувьд бол хамгийн хүсэж байгаа юм энэ байна. Яг үүнд энэ татвар төлж байгаа хүмүүс ч үнэхээр энэ дарамтнаас ч гармаар байна шүү дээ. Ялангуяа ингээд төлсөн татвар нь үр дүндээ эргээд нөгөө бизнесийн орчныг дэмжсэн тэр дэд бүтээц тэр одоо зөвлөн дэд бүтээц хатуу дэд бүтцийг бий болгоход зарцуулагдахгүй яг одоо саях шиг ингээд бүх төрлөөр төсвийн зардал болгон ингээд нэмэгдээд ахаар энэ хүмүүс бол үнэхээр дургуусхын харахгүй штэ. Төрийн өөрийн хэрэглээ бол маш их танхаж байна. Төр бол ингээд рекламанда маш их одоо мөнгө зарж байна. Төр өөрийнхөө одоо оршин тогтнох одоо ирэхээ авч үлдэхийн тулд маш их үзэл суртлууд хэвлэл мэдээллийн хэрэгсэлд ингээд сэнд зүрдэхтэй хөл хүчний байгууллага ингээд өөр бүтээмж бий болохгүй л ажиллагаанд маш их зардал зарж байгаа байхгүй. Тэгэхээр энэ төрийн 22 сайд энэ манай Монгол улсын түүхэнд байхгүй юм том засгийн газар өнөөдөр ажиллаж байгаа шүү. Тийм баг шүү тий. 12, 13 сайд одоо засгийн газар ийм яамтай сайдтай байхад манай манайх шиг юм жижиг эдийн засгийн цөөхөн хүн амтай оронд бол хангалттай тоо байхгүй юу. Тэгэхээр энэ 22 сайдыг яамгүй сайдуд байна шүү дээ. Тэгээд түгжрэлийн сайд байна, бинт мэр спортын сайд байна. Тэгээд хэдэн тэрбумын төсөвтэй байгаа шүү. Энэ бүх мөнгүүдийг харин одоо яг тэр зуданд нэрвэгдсэн иргэдийг малтаа болгохын тулд зуданд нэрвэгдэж байгаа тэр сумыг нийт иргэдийг нь малын даатгалын одоо санд даатгалд хамруулах тэр даатгалын их үүсвэр болгож а тэр хүмүүст эрүүл мэндийн үйлчлэгийг хамгийн түргэн сурхаа хүргэх тэр сумын эмнэлгийг чадварчлуулахад тэрийг зарж ахс таахгүй. Тий. Зүгээр яг хав нийгмийн даатгалын шимтгэл тэгээд одоо бууруулахын тулд одоо холбогдох хуулинд нэ өөрчлөлт оруулад ядаж ихний эйжент нэг огцсон биш маягт баг хэмжээгээр ингээд шаттай дараалаад бууруулах боломж байгаа юу таагаад харж байна. Одоо ер нь бол нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээнд тэр эргэж харах хэрэгтэй байна. За бид нар эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бий болгосон. Яг энэ даатгалын тогтолцоо нь яг хүний эрүүл байлгахад чиглэгдэж гин үү? Зүгээр эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа тэр байгууллагуудыг тэтгэхэд ингээд эмнэлгүүдийгээ санхүүжүүлээд байна уу, аптекуудыг санхүүжүүлээд байна уу. Эннийхээ эргээд нөгөө үр ямар үр нөлөө үзүүлж байна аа. Сөрөг эргээд ямар үр дагаврыг авчирч байна гэдэг дээр эргээд мониторинг хийх болцсон. Яг эдийн засгийн үр ашгийг нь үнэлж мэдтгүү. Тэг үнэлдэг стандарт байхгүй. А тэгээд үнэлгээн дээр үнэлээд одоо хяналт тавьдаг, тэрийг зас залруулдаг механизм байхгүй. Тэг энэ нь бол одоо сүүлийн ялангуяа 8 жилд бол нөгөө сөрөг хүчингүү энэ хөндлөнгийн хяналтгүй учраас энүүд ингээ гаарад тэгээд төр бол одоо ерөөс бүх хуулийг зөрчиж бүх юмыг дураараа хийдэг энэ үүд хаалгыг ингээ бий болгож өгöd байгаа юм тий. Тэгээд орлогын албан татвар дээр ч гэсэн бас ингээ тодорхой хэмжээгээр төр зохицуулаад ядаж 10 биш нэг 7-8 хувь руу ингээ эхний ээлжинд ингээ багасгах боломж бол байгаа л гэж харагдаад байна. За энийг бол бас ер нь худалдаа элт зүйлдрийн танхим дээр хийсэн судалгаанаас ч аж ахуй нэгжүүдийн яг хүн болгонтой уулзаад явхад бол хамгийн их тавьж байгаа юмнууд бол нүрийн дарамт, төрийн дарамт, татварын дарамт байгаа шүү дээ. Тэгэхээр үрээ яагаад үрд ороод байна уу? Яагаад одоо төрийн дарамтанд ингээд ороод байна уу гэд угаасаа бизнес нь ашиггүй, үр ашиг байхгүй. Бизнес нь одоо өгөөжтэй байх тэр нөхцөлийг бүрдүүлж өгч чадахгүй байж ч дээрэс нь ингээд татвар авна. Эсвэл
банк санхүүгийн салбараас одоо их усаар авахар зээлийн хүү өндөр гэд энэ бүх олон дарамтууд хөрөнгөлөгдсөөр хагаад энэ аж ахуйн нэгжүүдийг чинь сөхрүүлж штэ. Тэгэхээр төсвийн орлогыг бүрдүүлдэг татварын бус орлогын их усүрүүдээ бас олж хайх ирэх шинэ татварын их усүрүүдийг одоо бий болгох энэ юм дээр төсөв нэг реформ хийх хэрэгтэй байна. Төсвийнхаа орлого тал дээрч төсвийгаа зарцуулж байгаа зарлах тал дээрч а энэ реформ манад үнэхээр хийгдэх цаг болсон. Гэтэл хийгдэхгүй маш их явж байна. Энэ төсвийн хэд тэлэлт энэ засгийн газрын хэрэглээгээр дотоод энэ нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээг ингээд өсгөөд зур тоог тоон дээр дотоод энэ нийт бүтээгдэхүүн маань өсөөд байна. Бид нэр ингээд макро тооны хувьд сайхан болоод байна гэж өөрсдөө хуурах огтхон шаардлага байхгүй. Яг тэгвэл энэ бүх өсөлтийн чинь ард маш эмзэг хизээч одоо энэ төсвийн орлого чинь тасарчих тийм бодит нөхцөл байдал дээр би байгаа байхгүй. Тэгэхээр энэ маш эмзэг байгаа энэ одоо эдийн засгийнхаа тогтцоог эмзэг биш бат бөх болгохын тулд эрүүл зөв бодлогуудыг системтэйгээр авч хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа. А энийг л би одоо нөгөө эдийн засгийн хувьд бүтцийн өөрчлөлтийг хийх хэрэгтэй гэж арчлан юм яриад байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилийн одоо төсвийн орлого зарлагаас энэ жилийн төсвийн орлого зарлага бараг 5-6 их найд төр нэмэгдсэн харагдаад байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр жилийн дотор эдийн засаг өсөөд тэр үр өгөөж нь иргэдэд ингээ хүртцсэн юм харагдахгүй л байгаа юм даа. Тэгэхээр зүгээр яг ингээд зарлагандаа тааруулаад орлого огцсон өсгөөд энэ үл гэсэн юм хандлага байна. Ер нь бол нэг тийм буруу жишээ тогтцоод байгаа. Яус эхлээд зарлага гаргаж тавьчаад тэгээ орлого зарлага руугаа дөхүүлж яагаад тэгээ гүйцэхгүй бол дунд нь ингээ алдагдталтай баталж ил яваад шүү дээ. Сүүлийн 10 хэдэн жилийн төсөв чинь зөөр ингээд зөөр энгийн үгээр бас үзэгчдэд ойлгомжтой байх хэлбэрээр би танилцуулж тайлбарлаж шүү дээ. Тэгэл туцны одоо алдагдлаа гадаад дотоодын зээл их усрээр л хатчих واخхой. Үр үүсгэж байна л гэсэн. Тэгээ үр үүсэж байна. Засгийн газрын үр Монгол улсын үр өнөөдөр хэд болсон байгаа. Үргүй нэгч айл өрөх байхгүй болсон. Одоо улсын үр энэ одоо засгийн газрын өөрийн үр тий ямар хэмжээнд байгаа вүлээ одоо сая хоёлаа ярьжсэн 16 оны үед бид нар Монгол улсын төсвийн зарлага 13 орчим 11 12 13 орчим их нэгдэл тэр 4 жил одоо бид нар баталж ийлээ шүү дээ төсвийн зарлага одоо 2-3 дахин одоо дахиад 27.8 их нэгдлийн төсөв батлаад тэгээд энэ их төсвөөр юу бүтэ хөдөө хотын хөгжлийн ялгаа арилуу ааха хүмүүсийн боловсролын төвшөнд чанар одоо чанарт өөрчлөлт гарав. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанарт одоо өөрчлөлт гарав. Ядуурлал тодорхой хэмжээгээр буурав. Айлын одоо бодит орлого нэмэгдв. Хичнээн хүн шинээр бизнес одоо стартап байгуулж бизнес нь амжилттай болов гэдэг юм өөр ашиг ингээд харах юм бол энэ их төсөв энэ их орлогоор бид нар юу ч хийж чадаагүй байхгүй. Энэ бол бидний хувьд алдагдсан боломж. Тэгээ 8 жилийн алдагдсан боломж гэж нэг л хэл. Ер нь эдийн засгийн алдагдсан боломж гэдэг дээр ер нь бараг 40 их найд дээр хэмжигдэж байгаа юм бол боломж юм нүүрсний улга дотор яригдж байгаа. Тэгэх гэвч одоо ингээд яг нэг ганц хоёрхан гишүүн төдгөлдсөн одоо гишүүнээ болсон энэ үнээс өөр одоо ямар ч хариуцлага тооцогдоогүй байна гэж харагдаад байна л да. Тэгэхээр яг одоо энэ хулгайтай яаж тэмцэх ёстой байсан юм бэ? Хулгай арилга хизээ байдаг вэ? Хизэнгүү өмчрөнгөн дээр л хулгай арилга одоо нүрдлээ шүү дээ. Тэгэхээр төр энэ эзэнгүү сул менежменттэй ийм их олон аж ахуй нэгж одоо компаниуд байхаар энэ дээр л хулгай нүрдэлж байгаа. Энэ дээр хамгийн чадвархгүй одоо нам дагсан болс өвчнүүд энэ дээр цогорч байгаа. Төр дагсан одоо бизнес л одоо төрийн тендерч гэдэг юм уу те төрийн ажил үйлчлэгээ гүйцэтгсэн энэ л аж ахуй нэгжүүд ингээд шаваад төр дээрээс мөнгө хийж байгаа учраас энд авилгалч юм байгаа дэжтэй. Тэгэхээр төр өөрөө дэрэгдээ аль болохоор аж ахуй нэгжгүй компанигүй амьрэн штт. Одоо зөвхөн эрдэс баялагын яам дээр хэд 98 аж ахуй одоо компаниуд төрийн мэдлийн компаниуд штт. Тэгээд компаниуд дээр ямар их хөрөнгө байна? Яг Монгол улсын төсөв шиг тийм хэмжээний хөрөнгө энэ төрийн өмчтэй аж ахуй нэгжүүд дээр байна. Төрийн өмчийн хороноос гаргасан судалгаа хэлээ. Тэрэн дээр 52 үлээ 59 их найд төргийн эд хөрөнгөтэй ийм олон компаниуд байна штэ. Тэгсэн мөртлөө ашиг нь байдгүй. Алдагдал нь 21 их найд. Төр ийм их аж ахуй нэгжүүдийг яах гэж дижигэд байгаа юм бэ? Миний сонж байгаагаар 4 жилийн өмнө одоо төрийн өмчийн хорооны даргаас яриа авч яхад бол нэг 11-2 их найд төргийн алдагдалтай гэж ярьжсэн. Тэгвэл одоо 22 оны сүүлээр жилийн эцсийн байдлаар төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас өөрийнх нь хийсэн судалгаа байлаа. 21 их найд. А тэгээд энэ олон аж ахуй нэгжүүдийн
төр дүгж байгаа ногт ашиг, төр дүгж байгаа ашиг бол нэг хоёр их нэгдэл дэмэл төр. Мөнгөн дүн статистик харагдчихлаа. Тэгэхээр энэ арилгал хулгай гэдэг төр өөрөө ясан. Энэ бол энэ засаглалтай холбоотой, төрийн менежменттэй холбоотой. Тэгэхээр энэ систем нь өөрөө тэр арилгал бий болохгүй тэр нөхцөлийг тэр тогтолцоог би болгож ийж энэ авлигал алгуулна. Тэгэхээр сүүлийн одоо 8 жилийн хугацаанд авлиглалын индекс манай та хідэн байраар ухсан тий. Тэгэхээр болго мэдж байгаа. Засаглалын индекс ямар муудсан. Бизнесийн орчны индекс хідээр муудсан. Тэгээ энэ бүх юм чинь өөрөө төр хитрхи их бүх юм руу орж байгаатай холбоотой. Сая улсын хурал одоо баялагын сангийн хуулийг баталлаа л да. Тэгэхээр энэ хуулийг батлах гэж 4-5 жил одоо нэлээд дуншиж яриа гэж гарч ирсэн. А тэгтээ энэ гарч ирсэн хууль маань хэр зэрэг одоо иргэдийн амьдралд одоо ээлтэй бодиттой хэрэгжих боломжтой хууль бол гэж та харж байна. За би яг батлагдсан хуулийг нэг бүрчлэн уншаагүй байна. Тэгтээ төсөл нь явж байгаа үеиг бол мэдчихэе. Sovereign fund гэдэг буюу одоо нэг ийм баялагын сан гэдэг юм альч улсад баялагтай улс орнд ингээ байдаг. А манайх ч гэсэн энэ Эдүү сангийн тухай хуулийг яг л одоо хамгийн сайн жишгийн одоо бусд улсуудын жишгийг судалж байгаа л батлсан. А энэ санда 30 он хүртэл уул уурхайгаас алдж байгаа тэр амнатын одоо орлогын тодорхой хувийг төрийн өмчийн компаниудын ногд ашигын тодорхой хувийг үүсмэл одоо орд ашиглаж байгаа бол тэрний одоо татварын тодорхой хувийг гэдэг ингээд дөрвөн орлогын их үсрээр энэ санг ариужуулаад ингээд хадгалаад байна. Энэс тэгтээ 30 он хүртэл нэгч зарахгүй шүү гэсэн юм хэлтэй багтгүй. Тэгсэн чи одоо харамсалтай. Тэрэндээ цугларсан мөнгөө бүгднийг нь өрөөд дусгацсан байхгүй юу? Тэгэхээр одоо хууль зөрчигдөж байгаа юм шүү. Энэ мөнгөөс чинь 30 он хүртэл одоо гар дүрхгүй гэсэн чинь бүр гар дүрх нь байдгаа дусгацсан байна. Хуулийг зөвхөн тухайн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар л өөрчлөлдөг. А гэтэл зарим хуулиудын үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөөр авч хилцэж ягаад тэндээс шийдвэр гаргангуйтай энэ ирээдүйн сангаас зарцуулт хийчихэ. Энэ бол маш ноцтой одоо зөрчлөлт ахгүй юу? Хууль дээр улсын хурал хуулинд өөрчлөлт оруулт юм шүү. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлаас гаргасан зөвлөмжийг дүгнэж ягаад үнэлж ягаад одоо энэ үндэсний ирээдүйн санд өнөөдөр цугларцсан ирээдүйн хойч үед мэн хадгалт яг хэвээр тэр мөнгө өнөөдөр багц болсон байгаа байхгүй. А тэрийг юу гэж тайлбарлаж байгаа бол хүүхдүүдтэй тараад өгцөн. А энэ чинь ковидын үеийн хууль батлсан шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг давуудшгүй хүчин зүйлийн улмаас энэ санд байгаа мөнгийг одоо ард иргэдтэй тарааж өгсөн гэдэг юм тайлбарлал гарна да. Тий. Одоо ингээд тайлбарыг бол ингээ хэрвээ ямар нэгэн хууль бус юм хийчихээ тэрийг халахвчлахын тулд юу гэж тайлбарлаж болох байхгүй юу? А хэрвээ бүх юм хууль дүрмийн дагуу явъя гэвэл үнэн одоо тэр зүү арга замаар нь хийх гарцууд хизээд байдаг л аахгүй. Тэгэхээр одоо болохоор энэ үндэсний баялагын сан гэж том нэртэй хууль гаргачаад би бол энэ хууль нэг тийм үр дүнгээ өгөх одоо ирээдүйд одоо бидэнд их маш их байгалийн баялагаас ингээ хүртээгээд чадах юм хууль бол чадна гэдэг итгэхгүй байгаа. За яа хэлцэж байгаа. Яагдвал засаглал чинь ерөөсөө өөрчлөгдөв байхгүй юу? Энэ хөрөнгөлөгдсөн мөнгө чинь хин энийг захиран зарцуулах гэж байгаа. Хин энийг арилжуулах гэж байгаа. Энэний хяналт ямар байгаа? Яг л сая ирээдүйн үсэндх мөнгөө аваад идээд ингээд зарцуулаад хайсантай яг адилхан тэрэл хүмүүс тэрэл одоо менежментийн арга барил тэрэл хандлага ингээ байж байгаа байхгүй. Өмнө нь бол одоо ирээдүйн уув сан гэдэг нэг ганц л сан байсан бол одоо 3 сантай болоод 3 өөр зөрүүлэлтээр 3 өөр их үсрээс бүрдэн тэгэд лонхтгоно. Тэгэд 3 өөр яв энийг хариуцна. Тэгэхэр чин арай бас нэг өөр менежмент явах гэдэг юм бол өсөх хүлээлттэй шүү дээ. Нэг одоо санд хоригтлагдсан байсан нөөцийн төлөө бүгдээрээ үзэлцдэг байсан бол одоо 3 өөр сувгаар 3 өөр арга механизмаар энэ мөнгө тархна л гэсэн үг. Гэвэл тэр царж байгаа. Яг тэгвэл яг би арай жоохон өөрөж ингээд ярьж байгаа юмны дандаа эсрэг талаас нь яриад байгаа. Гэтэ энийг би зөвхөн мэрэгчлийн хүний нүдээр л одоо надад энэ салбарт маш олон жил ажилласан энэ туршлага одоо мэдрэмжээрээ энэ бол нэг юм болох нь дээ л гэдэг төрс мэдрэмжээ би хуваалцаж шүү дээ өрт чинь. Тэгэхээр баялагын сан гэдэг юмны менежментийг одоо зөв хийх тэр үндсэн одоо Норвегийн сан шиг ч юм уу тэр менежментийн концепц энэ хуулинд суугаагүй байхгүй.
Тэгээ ягаад Норвегийн одоо туршлагаар бид нар энэ хуулийг боловсруулж баталж чадлаа гэж яриад байгаа. Реклам нь тэгж явагдаж байна. Одоо жишээлбэл ингээд 9-с 5 толгоогоос бид нар ногд ашиг хүртэж байгаа бэлэн мөнгөөр тийм үү? Тэгвэл одоо ингээд цааштай ингээд бэлэн мөнгөөр ногд ашиг ингээд өргөд харааж яснаас одоо иргэдийн боловсрол, эрүүл мэндийн үйлчлэгийг сайжруулах, орон сууцны ипотекийн зээл авах энэ боломжийг олгоход тэрлүү чиглүүлнэ гэж яриад байгаа шүү дээ. Баялагын санг ямар зорилгоор байгуулдаг юм бэ гэдэг? Маш их баялагтай улсууд тэр баялаг нь зарим жил одоо үнийн өсөлт нь маш өндөр үнэтэй болоод зарим жил үнэ нь ингээ буураа зах зээл дээрх ингээ үнийн хэлбэлзэл өндөр үед тэгэхээр энэ төсвөө өөрөө ингээ тогтворгүй байлгаад байдаг. Үнээсээ амраад. Эсвэл одоо нийлүүлэлтийн бас нөлөөлөл зарим жил бид нар нүүрсийг маш үнэтэй их хэмжээгээр гаргаж чадчихын зарим жил одоо хятад хамаарч штэ хятад өөрчлөлт бодлож авч чадахгүй гэлтгчүүд манай нөгөө 70 сая тонн нүүрс чинь гарч чадахгүй л байхгүй тийм. Тэгэхээр энэ их гинтийн одоо нөлөөлөл үзүүлдэг энэ хоёр хүчин зүйлээс одоо төсвийнхээ доктортой байдлыг хамгаалахын тулд улс орнууд тэр илүүдэл орлого ингээд төсөв рүү оруулахгүй тусад нь сан болгож халуулж хөнгөлдөг. А тэр мөнгөө өөр одоо хин нэгэн засгийн газар гүйцэтгэх засагч юм уу хин нэгэн мэрэгжлийн бос улс төрчид тэр санд руу одоо гард өрдөггүй цэвэр мэрэгжлийн хөрөнгө оруулалтын юм уу эсвэл энэ sovereign fund-ыг удирддаг гадаад улсын зах зээл дээр ингээд янз бүрийн санхүүгийн хэрэгслүүдэд одоо байршуулад өгөөж олоод менежментийн хийж идэг. Тэр өгөөжөөс нь харин төсөв рүүгээ тодорхой хэмжээгийн дэмжлэг үзүүлэх замаар тэр нөгөө олсон орлогоосоо өгдөг байхгүй. Тэгэхээр тэрийг бид нар хадгалж чадаагүй улс төрийн зорилгоор тэр мөнгөө аваад ингээд ашигласан. Тийм шийдвэр гаргахад бэлэн ийм засаглал өнөөдөр хүртэл байж штэ. Тэгэхээр таамаар бол засгийн газраас хамаарлалгүй байх ёстой гэж хэлдэг. Энэ юм засгийн газраас огт хамаарлалгүй байх ёстой. Аа. Би бол одоо баг тусдаа менежмент. Аа би бол яг энэ хуулийн төсөл дээр бас ажиллаж байсан л да. Засгийн газар дээр хамтарсан баг гараад энэ мөнгийг ерөөсөд тас хадгалаад хинч тэр рүү гард өрөхгүйгээр менежментийг хийж идэг. Одоо өнөөдөр Монгол улсад цорын ганцхан институт байгаа байхгүй юу? Одоо улс төрчид арай нэг улсынхаа гадаад үйлчилгээ улсын нөөц рүү гараад үрч чадахгүй байんだ. За. Бусад бүх нөөц рүү бүх санг тонж штэ. Аа. Тэгэхээр гадаад үйлчилгээ улсын нөөцийг одоо менеж хийдэг төв банк. Аа. Яг төв банкын дотор би энэ үндэсний баялагынхаа сангийн энэ нөөцийг бол тэндээ ингээ хатгалж ийе гэсэн. Миний одоо байр суурь үзэл бол тэр гэдэг. Энэ баялагын нөөц шиг олон нөөц шиг хадгалт. Аа тэгээд яг тэр Норвегийн тэр санг хин яаж өдөрдгөө гэхээр яг тэр төв банкны тэгээд тусдаа бас хөрөнгө оруулалтын менеж хийдэг баг тийм институт тэрийг хийж өгч байгаа байхгүй юу. Гэхдээ манай Монгол банкд чинь улс төрийн нөлөө орохгүй л гэдэг шүү дээ. Дээрээс одоо их хурлаас томилогддог гэдэг утгаараа бас Монгол банкны ерөнхийлөгчийг ингээл огцруулна гэж айлгаж байгаа л тэндээс нь мөнгө нь гаргаулаад авах магадлал яг байна. Монгол банк руу тодорхой хэмжээгээр бас давж орж байгаа юм байгаа. Гэхдээ өнөөдөртөө арайч гадаад валютын улсын нөөцнөөс сонгуулийн одоо зардал зориулж мөнгө гаргаж арайч хэлж чадахгүй байх. Тэгэхээр би бол тэнд энэ мөнгө байх ёстой. А түүнээс энэ одоо төрийн өмчийн ногд лашгуудын нийгмийн хамгааллын яамны дэргэд авчираад хоригдлын сан гэж байгуулчаад тэгээ одоо төсвийн хажууд бас нэг төсөв гаргаж ирэнгүүтэй тэн дээрээс одоо эрүүл мэндийн боловсруулалтын одоо ипотекийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ гэвэл хоёр төсөв. Тэгэхээр их хэлэхэр чинь ялгаагүй л одоо салбарын сайдын төсөв гэдэг шиг хоёр янзын төсөв болох гэдэг. Тэгэхээр энэ өнцгөөс нь би энэ засаглал менежмент нь огт шинжлэгдээгүй тэр гадны орнуудын туршлага руу шилжээгүй үед тэр нэг сан байна уу, гурван тустай сан байна уу энэ ерөөсө хамаарлалгүй. Одоо ингээд тойрог томсчлоо. Тойрог домсчингууд одоо ингээд сонгуулийн зардал бас дагаад ингээд өсөх хандлага байна л да. Тэгэхээр хэрвээ та ингээд сонгуульд өрсөлдөвл одоо нэлээд тоор айч нэг тэрбум төгрөг гарах шаардлага гарна. Энэ их үсэрээ яаж олох вэ? Энэ бол үнэхээр одоо эмгтээчүүдийн хувьд шинэ одоо залуу улс төрт орж ирж байгаа залуучуудын хувьд энэ бизнесгүй нийт төвшөлттэй хувьд бол маш том сорилт болж байгаа. Тэгэхээр одоо тэгэл аль болохоор хоорондоо нийлээд нөгөө зардал хуваах зарчим гэдэг рүү орж ийн. Тэгээд нэг бүсдээр бол нэг хүн биш ингээд 5 хүн, 7 хүн, 10 хүн явж байгаа штэ. Үгүй хуваалаа бүгдээрээ нийт гарах зардлаа л өөр өөрийнхөө хэмжээнд одоо хуваая гэдэг тийм л зарчим руу манай ардлын нам явж байгаа.
Багаараа яваад дундаасаа мөнгөө босгоод ингээд явъя. Тэгэх юм бол нэг хүнээс гардаг зардал ингээд 10 хүнд ингээд хуваагдхлаар арай баг болж илээ л дээ. Та өнгөрсөн 4 жилд ингээд парламентын гадна байсан хүн. Тэгэхээр тань шиг юм хуульч, эдийн засгийн мэрэгчлэлтэй хүн ингээд парламентаас гарч байгаа шийдвэрүүдийг, засгийн газрын шийдвэрүүдийг бас анхааралтай ажиглаж исэн баг. Тэгэхээр та бас намдаа бас хажуугаар нь зөвлөгөө өгөө явсан гэсэн үг үү? Тэг яг уу манай нэг судалгаа хийгээд ямар тодорхой асуудлаар ингээд судлаачдын хийсэн дүгнэлт зөвлөмжүүдийг бас намынхаа өөрийн хөтөлбөрч гэдэг юм уу зорилгот бол нийцгэр юма гэдэг энэ судалгаануудыг цуглуулж намдаа ингэж дүгнэлт өгдөг гэсэн. Бүх салбарын оо тоймуудыг бас гаргаж өгдөг гэсэн. Гэх юм да. Та одоо ер нь хувийн бизнестэй нь юу вэ? Зөвлөх үйлчилгээ. Аха. Юудын зөвлөх үйлчилгээ. Зөвлөх үйлчилгээ. Төслийн удирдлагаар бас зөвлөх үйлчилгээ үзүүлдэг. Аха. Тэгэхээр тэр одоо хувийнхаа бизнес рүү харьцангуй өнгөрсөн 4 жил бол анхаарлаа хандуулж амжилттай байсан уу? Ер нь их хурдлаас яг энэ 4 жил бас завсарлал гаваад миний хувьд хувийн амьдралын хувьд бас олон юм зас сайжруулах юм сайн боломж одоо гарлаа гэж үзэж байгаа. Дахиад хоёр дахь удаагаа цөөнх болоод тэнд сууна гэдэг бол миний хувьд бас нэлээд юм хүндрэлтэй тийм яг тэгвэл олоолаа гарч иж бидний бодлого зорилттой хэрэгжүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр олоолаа нэгэнт гарч чадаагүй тохиолдол бас 4 жилийн хугацаанд бол ар гэр бас нэлээд хосорчдөг юм байна. Хувийн бизнес хосорчдөг юм байна. Тэгэхээр өөвөө ч гэсэн бас нөгөө салбарынхаа салбартаа гарч байгаа тэр шин технологи өөрчлөлт шинжилтийг бас их хоцорчд юм байна. Тэгээ тэрэндээ босцож одоо очих тэр мэдээлэл авч өөрийгөө одоо апдейт хийхтэй шинжилгээ. Энэ юмр бол бас энэ өнгөрсөн 4 жилийг бол зарцуулсан. Гэр бүлдээ харьцангуй цаг зарцуулж чадсан гэдээ тайллаа тий. Тэр ер нь өнгөрсөн 4 жил дээр таны гэр бүлд ямар одоо сонин содон үйл явдал болов? Тий. Ер нь бол хоёулаа төрийн ажил хийгээд нэгэн сонгуульд зөвхөн багвах гэл нэгэл сонгуульд уралдах гэл ингэж явдаг. Гэр бүлийн асууд ажил маань нэлээх хоцорсон байсан байлээ. Хүүхдүүд маань асуу том болцсон сурц одоо нэг нь гэр бүл болцсон, нэг нь дүнг сургуулаа төсөөд ирж ирсэн энэ үе. Тэгэхээр бас хүүхдүүдийнхээ бизнесийг эхлүүлэх тэр стартап эхлэх гэж байгаа тэр төсөл дээр нь бас зөвлөгөө өгч хамтарч ажиллах боломж алдсан. Энэ бол миний хувьд бол одоо хамгийн үр ашигтай өнгөрүүлсэн амьдралын маань хугацаа нэлсэн гэж хэлж байна. Тэгэхээр хүүхдүүдэд ч гэсэн бизнесийн замд хөтлөөд ямар ч гэсэн гараг нь эхлүүлсэн юм байна тийм үү? Тодорхой хэмжээгээр бас хөрөнгө санхүүг дэмжлэг үзүүлж байгаа юу? Яг нь нэг тийм одоо том хэмжээний том бизнес биш. Ингээ стартап учраас мэдээж аль чиглэлээр үүх вэ одоо? За технологид суурилсан санхүүгийн л ажил үйлчилгээ явуулж байгаа. Тэгэхээр тань шиг бас ийм эдийн засгийн мэрэгчлэлтэй хүмүүс манай том хүмүүс эдийн засгийн мэрэгчлэлтэй. Аа та ч хоёр охинтой тийм. Аа баг нь ямар мэрэгчлэлтэй? Баг нь олон улсын харилцаа улс төр судлаач. Аа за. Тэгэхээр ер нь яг та хүүхдүүдээ гадагш нь ер нь сургуульд явуулсан юм гэж ойлголоо тийм үү? Манай том охин бол Монгол улсын их сургуулийн эдийн засгийн анги төгссөн. Аа баг охин бол Ванкувер, Канадад, Бриш Колумбийн сургуульд төгссөн. Аа. Сургалтын төлбөрийг яаж зохицуулсан? А сургалтын төлбөрийн нөгөө боловсролын зээлийн санаас аваагүй. Бид нар өөрсдөө хувийнхаа бизнесийн орлогоос төлсөн дээ. Бас өмнөх парламентод гишүүн байсан учраас тэр хугацаанд байх. Тийм. Явуулсан. Бас нэг шанд руу гард өрцөн гэж магадгүй шүү. Тийм байхгүй. Төлөвлөгийн гишүүний цалин болвол нэг сарын 2 сая эдэн зүйл өгдөг шүү дээ. Тэгээд нэмэгдсэн сургалт 3 сая руу зав 3 сая болсон байх. Тэгэхээр хувийн бизнест одоо хэдэн тэр бумын орлого ашигтай ажилтдаг хүмүүст яагаад одоо 3 сая төгрөгийн цалинтай тэр ажил руу тэмүүлээд ийн вэ гэдэг дэрл хүмүүс их харддаг л да. Би ч гэсэн таныг бас тэгж харддаг. За би бол тийм хэдэн тэр бум төрөг эргэлддэг бизнес эрхэлдэг хүн биш. Санхүүгийн зөвлөх үйлчилгээ бол нөхөний оюуны хөтөлбөр. Тэгэхээр энэ бол нөгөө хийж байгаа ажил энэ салбарт хөрөнгөлүүлсэн туршлага хин юмараа л орсон хуулийн зөвлөх үйлчилгээ үзүүлж байна. Аа хуулийн төслүүд баримт бичиг дээр судалгаанууд хийж байна. Аа дээрэс нь одоо томоохон төслүүд дээр төслийн эрсдлийн менежмент дээр ингээд одоо анализ хийж өгдөг, судалгаа хийж өгдөг, дүгнэлт хийж өгдөг. Тэгэхээр энэ бол тийм хөөж ярьж байгаа шиг нэг хитэн тэр бумын том бизнес биш. Гэхдээ мэдээж гэр бүлийн орлогынхаа их хөсөрөг л хангалттай хангацдаг юм бизнес. А ягаад одоо та улс төрлөө орох гэдэг юм бэ гэд. А энэ улс төрд орсон түүх бол өөрө бүр 96 97 8 оны үеийх. А яг тэр үед бол нөгөө төв банкнд ижилчсэн. Энд тэр шилжилтийн үед тэнд ижил таарсан учраас тэр бүх эрх зүйн зөвлөлтүүд бол дандаа одоо их хурл дээр гардаг. Тэгээ хуульч, хуулийн зөвлөхийн хувьд бүх хуулиудынх нь төсөл дээр ажилтдаг, боловсруулдаг, улсын хурл дээр хилцүүлгэнд бэлддэг ажлын хэсэгт ажилтдаг. Бас учраас нэг хууль тогтоох байгууллагатай
миний ажил үүрэг өөрөө их холбоотой байсан. Тэгээд явж байгаа л ер нь 2006 онд нэг эмэгтэйчүүд нэг ирэл хайгуул болсон шүү дээ. Сонгол үйлдэл гүтгэдэг. Тэр үед бол миний өөрийнхөө үзэл баримтлал одоо ардчилсан чиг баримж хатаа. Тэр тусмаа баруун төвийн үзэл баримтлал миний нэг хувь натуур өөрийн та үзэл бодол ер нь нийцдэг учраас тэгээ энэ намыг сонгоод тэгэл алсан. Таны нөхөр бол сонгуулийн эрхийн хороонд одоо олон жил ажиллаж байна. Тэр ял багч гэж тооцогдох уу? Тэгэхээр нөхөр нь сонгууль зохион байгуулад эхнэр нь сонгуульд өрсөлдөд яг нь ерөнхийдөө хоорондоо ашиг сонирхлын ямар нэгэн холбоо үүсэх үү? Өө наадах чинь зөндөө асуудал болж одоо атагаас тодруулаг авах шүүхт өгцөндөө болсон шүү дээ. Яг сонгуулийн ерөнхий хороо бол хамтын удирдлагын байгууллага. Яг сонгуулийн одоо ерөнхий хорооны 9 гишүүн бол хамтаараа ингэ шийдвэр гаргадаг. А манай нөхөр бол зүгээр нөгөө ажлын албаны дарга буюу тэр байгууллагын тэр хорооны үйл ажиллагааг хэвийн зохион байгуулах ажлыг нь хангадаг нөгөө тамгын газар л гэсэн үг байхгүй тийм. Тэр санал тоолох тэр компьютер дээр суудаг юм байна гэж. Ямар ч хамаахгүй санал тоолох машины програмыг бол нөгөө тусгай байгууллага одоо тэр санал тоолох машины чинь авилгүй байдлыг хангаж идэх асуудлыг хариуцдаг тусгай өөр функцтэй газрууд бас байгаа. А яг орон нутагт бол санал тоолох ажиллагаа чинь тэндэл явагдаж штэ. Энд одоо сонгуулийн ерөнхий оронд хэрэгж тэр саналыг тоолохгүй. Эсвэл тэндээс ирсэн дүн энд өөрчлөх боломжгүй. Тий, тэр дүн бол автоматар нэгдэхэгдэл энэ сонгуулийн ерөнхий орооныхны ямар ч оролцоогүйгээр л ууг нь бол гарчиж байгаа л да. Тэгэхээр таныг бол АТГ-ийг шалгасан гэж байна шүү дээ, тий. Яг нөгөө нэг 16 онд хамт өрсөлдсөн хүн захиргааны шүүхэд гомдол гаргасан байсан. Одоо ингээд нөхөр нь ингээ бахан тамаггүй санал хуудсууд авчираад хийлгүүлчих шиг боллоо гэдэг. Тэгээд тэрийг нь бол шалгаа тэр орсон байгаа санал хуудсуудын тоолоод тэгээд захиргааны хоёр шатны шүүх бол энд ямар нэг оролцоо бол багхан байна гэдгийг наталчихсан л даа. Тэгэхээр одоо энэ сонгуулиар ч гэсэн дахиад ийм зарг үүсэхгүй гэсэн баталгаа байхгүй. Гэхдээ яг ийм одоо хүндлэнгийн оролцоо нөлөө бол байх боломжгүй шүү дээ. Тийм бүх юм захимаар яаж. Одоо бол манай нөхөр тэр томгийн газрынхад аргыг хийхэд байцсан. Тэг хардахуд бүр ч хэрэггүй болж байгаа. За тийм байх тий. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авчих дэлгэрэнгүй ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр одоо хуульч эдийн засгч мэрэгчлэлтэй ялангуяа энэ томоохон төслийн эрсдэл дээр ажилладаг тань шиг юм судалгаа хийдэг хүн бол энэ хууль тогтоох байгууллагад бас маш их хэрэгтэй байна. Тэгэхээр бас та энэ парламентод хэрэв сонгогдох юм бол энэ улсын хурлаас гарч байгаа хууль тогтоомжийг нь хоорондоо зөрчилгүй одоо зөв амжилт хэрэгжүүлэх ийм хууль болох талаас нь бас хувь нэмрээ оруулж ажиллараа гэж танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Арчис намын улс төрийн зөвлөлийн гишүүн Нарантуя оролцлоо. Анхаарлаа дуусан сэтгэж тахын баярлалаа.